За, өнөөдөр хичээлийн шинж эхэлж байна. Тэгээ чиний сэтгэл ямар байна? Найзуудтайгаа уулзсан хэр байна? Гоё байна. Одоо би ер нь бэлэн байж байна. Сургууль ороход ер нь баярлж байна ер нь. Ерөөс дэрлэгэлгүй хуучин анги руу дахиж орохгүй шинэ анги орно, спортын сургууль орно. Тэгээд л өөр юм байгаа. Энэ сургууль чи болохоор анх удаа ирж байгаа юм уу? Аха, анх удаа л ирж байгаа. Тийм үү. Тийм. Тэгээ найзуудтайгаа сайн танихгүй байгаа гэсэн үг үү? За, одоо тэгээ шинэ найзуудаас болохоор бараг таних ах. Зуны амралтаар хичээлийнхаа даалгавруудыг хийж амжсан уу? Амжсан. Тийм үү. Багш нар нь ер нь хэр их даалгавар өгсөн? Мэдэхгүй, ер нь даалгавар өгөөгүй л байсан. Тийм үү. Ер нь хийхгүй залхуурсан. Бид нар тэгээ аялал явбал хөдөө явбал найз нөхөрөө очоод байсан. Бараг даалгавар хийгээгүй л байсан. Яг ямар спортоор нь сонгон суралцдаг юм? Ер нь хөл бөмбөг, бокс, гимнастик бахан юм л байна. Ер нь аймар хөдөлгөөнтэй дасгал хийдэг. Ер нь бэлтгэл хийгээл тэмцээнд ороод олимпиад ороод тэгэл байдаг. Тэр нь гоё дүү. За, чи найзууддаа хандаж үг хэлээч. Харин тийм л дээ. Аа? Найзуудаа орох байл гэдэг. Найзууддаа хандаж үг хэлэх юм бол юу гэж хэлэх юм? Мэдэхгүй. Мэдэхгүй. За, баярлалаа.